сайхны өрөөч би сайн мэдэхгүй өрөөд бусдад гайхуулж чадахгүй хахнад хашин шүүд хөөхн ааш хүүхэд зан энэ бүхэнд чинри дуртай би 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 чамд хайртай ганцхан ганцхан чам найз минь дууснаар чин үнийг та бүхэнд зааж өгч чинь. За тэгээ бидний ихлэд хэрэг болох аккордууд сурцгаая. Бадаг дахилт ялгаагүй та аккордууд явна. Зүгээр байрлууд нөгөө өвчин. За ихдээ бадгийн аккордуудыг дараалал нь үзье. За бадаг маань ерөөс ингэж явчихна. За нэг аялал тоолоод үзье. За одоо дахиад сольмо шороос сольмо шор теререре ми ми я майно севен теререма шор сольмо шор за батман ерөөс ингэж явчихна маш амар. За одоо бүгд эрэ чи үнэн дууныхаа дахилтын хэсгийг сурээ. Сойлоро дууссан байгаа. Тэгээд до мажор. Гэтэ до мажор. Тэгээд сол мажор. Ля майнор севент. Ре мажор. Сол мажор. Та энэ дараа л явна. За бүгдээ яг тахилтынхаа дарааллыг дуулаад тоглоод үзье. За цохилт маань доошо доошо дээш дээш доошо дээш. За энэ цохилтыг аккорд болгондор 2 удаа цохиовчна. Доошо доошо дээш дээш доошо дээш доошо доошо дээш дээш доошо дээш.
8 цохилт байгаа. За бүгдээрээ дуулаад аялаад нэг тоглоод үзье. Эхлээ бадгаса бүгдээрээ бадаг тахилтай бүтнээр тоглоод үзье. Tisha, дээр болон бадгийн басны зарим хэсэг дээр ля болон рег хооронд хувааж тоглож байгаа. Юу нэг лягаас рел орж байгаа юм дандаа хувааж тоглоно гэж ойлгочиход болно. Соль бүтэн 2 удаа. Ми соль 2 удаа. За эхний ля одоо бадгийн эхний ля бас 2 удаа. Тэгээ чи соль бас 2 удаа. Одоо бадгийн дараагийн хэсэг 2 удаа юм да. Ми 2 удаа. За одоо хуваа. Ля дээр 1 удаа цоглоо. Рел дээр 1 удаа цоглоо. Тэгээ соль 2 удаа. За тахилт орлоо. Доод дээр 2 удаа цохино. Сойд дээр 2 удаа цохино. За одоо ля дээр 1 удаа цохоод. Ре дээр 1 удаа цохоод. Сойд. За дахиад явлаа. Доод дээр 2 удаа. Сойд дээр 2 удаа. Ля дээр 1 удаа цохлоо. Ре дээр 1 удаа. Сойд. Чин үнэн хэмээх энэ дуу маш амархан дуу гоц аккордуудынхаа дараалалаар солиод явчихвал ерөөсөө дуулаад тоглох маш ингийн амархан дуу. Манай сүүгийн бичлэг та бүхэн таалагдгаар бичлэгийнхээ баруун доод бүлэнд байх 400 удаан хөнгөтэй subscribe гэсэн төгсгөл. Үүнийхээ дараа хонхон дээр дааж all гэсэн сонголт хийхээ мартаа. Инснээр та бүхэн манай бичлэгийг цаг алдахгүй цоо шинхэн хавгаа тогтоор нь үзэх боломжтой. Хэрвээ хонхон дээр дарахгүй хүүтэн бичлэг үзэн шүү. Мөн манай channel руу нэвтэр channel дээр баруун дээд бүлэнд байх нөгөө subscribe гэсэн үгээр томчиг дарахаа мартаа. Үүнийхээ дараа мэдээж хонхон дээр дааж all гэсэн сонголтыг хийгээрэй. Мөн search хийхдээ давка түмэнс channel гарч ирэх юм бол нөгөө 400 subscribe гэсэн төсөл дээр дараад хонхон дээр дааж all гэсэн сонголтыг хийгээ мартаа. За ингээд та бүхэндээ баярлалаа.